Одоо тэгэхээр бүгдээрээ сайн байцгаана уу? Яг одоо цаг өглөөний 8 хэд болж байна. Тэгээд өнөөдөр хагас өдөр. Би яг одоо яагаад ийм аймар эрт шүү дээ. Аймар эртэн цаашийн. Би өнөөдөр хагас өдөр аймар эрт сэрдэггүй, дандаа ингээ 2 2 болтол унтдаг байхгүй юу? Тэгээд өнөөдөр бүр ингээ зориулт гаргаа эрт сэрсэн байна. Тэг яагаад сэрсэн бэ гэхээр зөө юу? Ингэсэн. Ингэсэн биш ээ, ингэнэ. Би өнөөдөр Берлиний PC орж PC тоглоно. CS 2 сурах гэж байгаа. Яагаад гэхээр техногоос болж гэхгүй. За, тэгээд техногоос болоогүй, зүгээр PC яагаад орох гэж байгаа гэхээр би өмнө нэг хоёр удаа орж исэн. Тэгээд Берлинд PC үнэгүй PC байдаг байхгүй юу? Тэгээд зөвхөн PC биш, ингээ өөр өөр дүндээ тоглоомнууд бас байдаг. Би тэгээд тэрнгээр зүгээр нэг өдрийн vlog хийх гээд тэгээд ингээд аймар ирсэн шүү дээ байна. Одоо ингээд нүрээ будчихсан. Тэгээд та нар надтай хамт байгаарай зөө. За, би та нарт тэгээд Берлиний үнэгүй PC-г ингээд сонируулах гэж байна. За, би та нарт ингээд Берлиний үнэгүй PC-г сонирхуулах гэж байна заяа. За, би болохоор тэр PC-г ингээд бол юу яаж олж чадахгүй, үнэлж болж чадахгүй. Яагаад тэгэхээр би Монгол PC-д ороогүй бүр ингээд бараг 10 жил болж байна. Багадаа л агаатайгаа нөгөө орж Mortal Kombat билүү нэг энэ үед нэг тиймэрхүү нэртэй нэг ингээ хүмүүс хоорондоо зодолдож байдаг үү, ингээ гал мал гаргаад байдаг тийм тоглоом тоглодог гэсэн заяа. Тэгээд тэрнээс хойш бол ерөөс тоглоогүй. За, би мэдээж ганцаараа бол явахгүй заяа. Хоёр найзтайгаа явна. Тэгээд өмнө нь бас явахдаа хоёр удаа хоёр өөр найзтайгаа явж байсан юм аа. Тэр чинь Монгол. Тэгээд энэ удаа ч гэсэн хоёр монгол найзтайгаа явна. Надад зааж өгөхгүй бол би тэрийг чинь бүр оруулж мэдэхгүй. Надад тэгээд тийм нэг аккаунт байхгүй болохоор би үеэлийнхээ аккаунтыг авсан байгаа. Тэгээд юу ч гэсэн бүгдээрээ очиод үзье заяа. За, тэгээ би өнөөдөр юу юу хийх вэ гэхээр за эхлээд PC орно. PC орж нэг хэдэн цаг тоглолцоод тэгээд цаашаагаа сагс үзнэ, очиж дэмжинэ. MBF гээд нэг баг байдаг. Тэгээд тэрийг манай багийн охидууд очиж дэмжинэ гэсэн болохоор би бас ханьдаа очиж дэмжинэ гэж ирсэн байгаа. Гэтэ бас байдлаасаа болно. Тэгээд орой бас цэцээ амраач хоёр ирж Берлин тоглолт хийж байгаа. Бас тэрийг үзэх үү байх уу? Бүр шийдэж чадахгүй, ер нь аймар завгүй өдөр байна. Би бас нэг хүүхэдтэй бас жимдмээр байгаа. За, ер нь бол ингээд дуусчих, аймар яарч байгаа учраас. Тэгээд одоо газ нүрээ будаад одоо цаг идэлж байна. Хүзүү мүзүү ямаа төрсөн юм чи тэг үрээ цамц өмсчихье. Хамгийн тийм нь гадаа бороо орж байна. Ингээ хэд нэг аймар гоё юм биш, заавал өнөөдөр орох шаардлага байсан ч юм уу. Намайг яаж гээд байгаа. Тэг өнөөдөр заалтай байхгүй юу? Гэтэ би заал руу явахгүй. Яагаад гэхээр өчигдөр би аль хэдийн тавтахын заал руугаа явцсан. Тэг өнөөдөр би орой цэцээ үзэж магадгүй учраас зааланд очиж хөлсөө бол гаргамааргүй байна. Тэрнээс өмнө хөлөрч мөлөрмөргүй байна. Тэг угаасаа зааланд очичвал би ямар ч тийм юу руу явах сонирхолгүй болчин, цэцээ рүү явах. Гэтэ мэдэхгүй. Цэцээ явах хэсгээс мэдэхгүй. Би хэрвээ тоглолт руу явчих юм бол аймар оройтож ирнэ штэ, мэдээж ойлгомжтой. Тэр чинь 2 3 хүртэл үргэлжлэнэ. Тэгээ оройтож ирсэн хүн чинь маргааш жим хийх ямар ч хүчгүй болчих болохоор бас мэдэхгүй байна. За, би гэрээс 9:20 гэж гарах хэвээр. Тэгжээж би Александр Плац дээр 10 гэж очиж байгаа. За, би нүүр мүрээ будаад гараад ирсэн. Гэхдээ хоцорсон. Яагаад гэхээр манай цүнх хоцорсон. Тэгээ би аймар сайн тийм ингээ вагондоо суугаад ингээ хүлээгээд сууж байсан байхгүй юу. Тэгсэн чинь манай вагон ерөөсөө явахгүй байгаа гэсэн бараг 10 хэдэн минут заяа. Тэгсэн чинь тэгээ намайг буугаад ингээ S-Bahn-ы зогсоол руу ирсэн чинь миний вагон яваад өгсөн. Тэр нь бол хоцорч очих юм шиг байна. Тэгээд суудал байгаасаа би л явж. Аймар хүйтэн байна, бороо орсон. За, бид нарын PC энэ байранд, энэ байшинд, энэ барилганд байдаг. Дээшээ ороод тэрийг ортгой. За, PC рүү нь болохоор зөвхөн 18-аас дээш насныхан ордог юм байна заяа. Хэмжээний тийм стримүүдийг өрөөд юм билээ. Тэгээд энэ талын хоёр камер, дөрвөн компьютер нь болохоор камер энэ тэртэй за стрим хийж болдог юм билээ. Би нэг иймэрхүү. Тэгээ хэнийг нь алахаар мэдэхгүй байна. Бүгдэнтэй нь. Би бүгднийг нь алах юм уу? Ваа, алах байж байгаа юм. Мэ. Би бүр зүгээр үхээд байна. You're on fucking level 5, dude. Look at your fucking level. You suck your fucking ex and report me. Ее, би алсан. Ой, манай хүн намайг буулгаж. Ее, би алсан. Би алаагүй. Энэ Миша ясны сайн залуу. Би хайл та нарт өөр хэсгүүдийг харуулъя за юу. Өөр тоглоомнуудыг гэх юм уу? Ер нь бол энэ ч дандаа жоохон хүүхдүүд нь ийм юмнууд тоглодог юм байна. Энэ одоо ихтэй юу ч юм мэдэхгүй. Тэгээ энэ чинь энэ хүүхдүүд ийм юм тоглоод байна за юу. Энэ одоо яадаг тоглоом юм мэдэхгүй. Энэс яадаг юм мэдэхгүй. Ер нь ингээл тусдаа тусдаа юм ширээнүүдтэй тэгэл ингээл тоглоод байж идэм байх. Энд ихэд ингээл иймэрхүү юм тоглоол. Юусээ орж ирээд тоглосон ч болох юм шүү. Оо, ийшээ юм байд юм та. Энд чинь ийм бүр ийм зураг авч мавдаг. Ийм стрим зориулсан бас тусгай дахиад өрөөтэй юм байна. Ийшээ юу байдгийг бол мэдэхгүй. За энэ хараа да. Йоо, энэ надад яасан ч сүртийн энэ хараа. Ийм өрөөтэй юм байна за юу. Энэ бас стримерүүдийн өрөө юм шиг байна. Би гоё стрим хийдэг болчвол ингээл ийшээ ирээл хийх юм дээ. Энд ч ихтэй юу тоглох юм бол? Энд тэгээд ингээ амарчдаг. Тэнчээс ингээ уух юм авчдаг. Эндээс бас ингээ уух юм уучиж болдог юм байна. Энэ бол нэг тийм амралтын хэсэг юм шиг байна. Ер нь бол ингээ электрон барааны дэлгүүр дотроо ийм тоглоомын газартай юм байна л да. Энэ сандал мандал яасан ч тухтай харагдчих. Нар одоо юу юм? Ямар хөөрхөн юм. За, тэгээд нэг иймэрхүү юм байна. Би одоо явахгүй бол бүр арайтлаа дөө. За, би дуусчлаа, сакс руугаа явах гэж байна. Тэгэхгүй бол одоо нэг болцсон. Тийм. Тоглож дуусаад гараад ирлээ. Манай хоёр үлдсэн. Тэгээд би болохоор одоо саксны тэмцээн очиж үзэх гэж явж байна. Let's go! Let's go, NBA! Let's go! Би тэмцээнээ үзсэн, одоо тэгээд харьж, үгүй харихгүй дүүгэндээ очиж нүүр ам мамаа будаад юм идчихээд тэгээд бүгдээгээ цэцгийн тоглолт руу явна. Тэгсэн дүүгэндээ ирчлээ. Одоо нэг ус мүсээ угаагаад тэгээ хувцас энэ тэрээ солиод арай гарнаа. Гарнаа гэсэн чинь бүр их аймар ядарчлаа. Аа, би аймар ядарчлаа. За, бид нар одоо ингээд Цэцэгийн party руу явж байна. Жолоочтойгоо. Улаанбаатарын жолоочтойгоо. За, тэгээ бүгдээрээ Цэцээ дээр уулзцгаая. Өнөөдрийн vlog тэгээд энэ хүрээд дуусч магадгүй, дуусахгүй ч байж магадгүй. Тэгээд Байгаа байдлыг харахад бол дуусгаарай. Хороор игээд.